19-ийн 3 дээр энэ асуудал байгаа юм аа. Өмгөөлөгчдөрт нь нэг ажилласан жилийн нэмэгдэл урамшуул өгөх юм байна л да. Тэгээ манайхны хууль боловсруулахлаараа ингээд янз янз юм оруулж ирээд байгаа юм аа. Одоогийн хуулиудтайгаа адилтгаж оруулж ирж байгаа юм болов уу гэж бодож байна баасан дээр байгаа. Одоогийн цагдаагийн тухай хуулиарч нь бол ийм урамшуул байгаа. Гэхдээ аймгийн төвөөс бусад сумдууд ажиллаж байгаа цагдаагийн албан хаагчдад 5 жил тутам мөнгөн урамшуул олгож байгаа байхгүй юу? Аймгийн төвд ажиллаж байгаа цагдаагийн албан хаагчдад мөнгөн урамшуул олохгүй байгаа юм. Тэгэхээр та нар чинь энэ дээр аймгийн төвөөс бусад сумдууд нь ч орж ирж байгаа юм байна. Аймгийн төвд ажиллаж байгаа өмгөөлөгч нь ч одоо 5 сар жилд 6 сарын тэтгэмжгээд ингээд оруулаад ирж байгаа юм байна л да. Бид одоо энэ албан хаагчтай нэг ижил тэгш хамтгал хэрэгтэй шүү дээ. Цагдаагийнхантайгаа л адилтгаж оруулж ирж байгаа юм байна. Хэрвээ цагдаагийнхантайгаа адилтгаж оруулж ирж байгаа бол тэр аймгийн төвөөс бусад сумдууд нь энэ одоо урамшууллаа олгоод аймгийн төвдөх өмгөөлөгч нь олохгүй байх нь зүйтэй юм шүү. Тэгээд ийм нэг хууль болгонд янз янзын урамшуулал, мөнгөнд тэтгэмж, нийгмийн хамгаалал асууд орж ирээд ингээд байдаг чинь зохимжгүй байгаамаа. Ижил тэгшл хандах хэрэгтэй. Ижил тэгш хандах хэрэгтэй. Хоёрдугаад ер нь өмгөөлөгч гэдэг чинь улсын өмгөөлөгч гэдэг чинь одоо тэгээд яг одоо төрийн албан хаагч мөн үү шүү. Төрийн албан хаагч юм бол одоо энэ ч нөгөө төрийн тусгай албан хаагчд орж байгаа юм уу? Төрийн албан хаагчийн англи зэрэгт орж байгаа юм орохгүй байгаа юм уу гэдээ энэ бас эргэлзээтэй асуудал биш үү? Би бол энэ улсын өмгөөлөгчийг яг одоо төрийн жинхэнэ албан хаагч юу вэ? Төрийн тусгай албан хаагч цагдаа эднэртэйг адилтгсан юм юу англи зэрэгт ороогүй болов уу гэж бодож яхи. Тэг ингээд одоо бас нэг тийм ижил тэгш бус хандсан өөр ордоо зарчим баримтлал юм оруулаад байх юм. Би бол яхан энийг тодруулмаар байна. Дэлгэр сайхан гişүү хариулах юм уу? Дэмчин дэмжээгүй үгэл хэлнэ.